Грейд Рэп хамтлагийн шинэ өрөмтлийн нээлт. Миний бодлоор Rhythm Records. Хайртай шүү, хайрт минь чамдаа би хайртай. Хайрлах тусам чамдаа мөч тийм үуч. Амлаач надаа амлаач, хайрт минь чимэн. Хайртай шүү чамдаа хайртай тийм ээ. Хайртай дуртай гэж хэлэх хүмүүс олон. Энэ үгийг үнэнээс хэлж байгаа нь хамгийн гол нь. Би бодно хүн болгоноос сайхан хайр олно. Миний хэлсэн үгийг чи тоохгүй байж болно. Октод гэж ганц хэлэхэд гэнэн байна, тэнийг байна. Бүгд биш зарим нэг нь хайраар дэндүү тоглож байна. Болцоонд гартаа зогсож байхдаа өрхөвгүй яриад байх биш. Аль болох хөгжилтэй бай, тэр яриа чи сонин биш. Ас архал төсгөл болоо. Би сэтгэл хөөрхийг олоо. Би голоо намайг өрхөөр дүрдүн холлоо. Чи сонслоо миний сэтгэл ирээдүгээр ямар сайхнаар төсөөлсөн гэ. Чихэнд би чи эцсийн удаа хайртай гэж зөөдөж шивнэ. Хайр гэдэг чухам юу вэ? Аз жаргал бас юу вэ? Хайр дурлал амьдрал мөн үү? Хамтаа байвал жаргал тийм үү? Чи хэн би хэн бид хоёр хамтаа юу вэ? Чи надад хариулаач, яг одоо хариулаач. Хайртай шүү, хайрт минь чамдаа би хайртай. Хайрлах тусам чамдаа мөч тийм үуч. Амлаач надаа амлаач, хайрт минь чимэн. Хайртай шүү чамдаа хайртай тийм ээ. Чи сандаа хамт байсан мөчөө сандаа. Чи бодоо ар жарлах хайраа бодоо. Чи хайртай хайр над руу ихслэн хайртай. Чи сонстоо миний хайрын дууг сонстоо. Өө хайраа энэ маргах шалтгаан биш. Чи хайраа намайг өстө битгий жиш. Чимээгүй яг одоо битгий дуугур хэрэггүй. Чи надаас битгий хол. Олон охидын толгойг эргүүлж явсан би дүрсгүй жалангар бардам цагаас бол чамайг урлаж гомдоосон жал. А тэгээ хэний ч юм нэг зантай ихэмсэг жал. Бас тэгээ чамайг хайрын хотоор хөдлөх жал. Ах хүмүүс нэг нэгэндээ таалагдах гэж хичээдэг. Өндөрхөн нэг гарахад хэн хэндээ хэцүү болдог. Би биенээ мэдэхгүй бол ярьж бүү дотор сонсон хорвоо гэдгийг сайн ойлгох дотор тунгаа боддоос оттоос энэ бүхнийг та нар бодох хэрэгтэй. Хүн юм чинь ирээдүгээ сайнаар гарах нь мэдээжтэй. Хэн мэдээ хэн нэгэн зүрх рүү чинь халах ч юм уу? Түндийн дүү итгэснээр амьдралдаа алгах ч юм уу? Одоо би бодоор би шалхах зүйлээс маргаал байна. Хийгинээ ойлгосон госууд эдийн дүү жаргаал байна. Анх чамтай уулзсан үе энэ дундаа эргээд цааны эхнээсээ дүрсэл хүрлээ бүх зүйлээ эргээд харъя. Зууны наман сайхан мөрөө би танилцсан. Нэр нэрээ солилцоод хайр. Грейд Рэп хамтлагийн шинэ өрөмтлийн нээлт. Миний бодлоор Rhythm Records. Хайртай шүү, хайрт минь чамдаа би хайртай. Хайрлах тусам чамдаа мөч тийм үуч. Амлаач надаа амлаач, хайрт минь чимэн. Хайртай шүү чамдаа хайртай тийм ээ. Хайртай шүү, хайрт минь чамдаа би хайртай. Хайрлах тусам чамдаа мөч.